Самбат цаана үзэгчтэй чухлыг шударгаар шуурх хариунараатай ариул цаг мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхэлж байна. Харлаанд болно. Эрдэнэ үйлдвэрийн ил урхай хүн даацын машин механизмын парк шинжилэл сүүлийн 3 жил эрчимдсэн. Энэ жил гэхэд техникийн шинжилгээний хүрээнд 32.3 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгджээ. Эрдэнэ үйлдвэр төрөөмжт үйлдвэрийн газар нь 2019 оны хөрөнгө оруулалтын жил болгон зарлаж байсан. Өнгөрсөн 5 дугаар сарын 1-ний дасаа нийлтийн үйл ажиллагаагаа зохион байгуулж байсан. За үйлдвэрийн болон нийгмийн чиглэлд хөгжүүлсэн томоохон бүтээн байгуулалтын ажлуудаас зохион байгуулсан бол өнөөдөр эдгээр ажлуудаас хүлээн авахараас энэхүү арга хэмжээгээс зохион байгуулж байна. За хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын нээлттэй үйл ажиллагаа нь Эрдэнэ үйлдвэр төрөөмжт үйлдвэрийн газрын удирдлагууд болон хамтран ажилласан байгууллагуудын төлөөлөлд зочид төлөөлөгч хүрэлцэн ирж оролцож байна. Тотлогоо цэглэгаан ЭКГ 12 маркийн экспортер 130 тонны гастай өөрөө болгож бэлазууд гинжит бульдозер автогрейдер зэрэг томоохон техникүүдийн парк шинжилгээнүүдийг хийснээр цэглэгааны зарцуулалт техникийн ашиглалтын болон урсгал засварын зардал буурах цаг ашиглалтын өтгөлцөөр нэмэгдэх үдээсэх найдвартай ажиллагаа бүрэн хангагдах ач тустай өөрчлөлтийн маань бүтээн байгуулалтын нэг үлээ. Эцэг хүндэт зочид хайртай баярлалаа. Өөрчлөлтийн маань ам мөрөн цагаан байж ажил үйлсэн өдрийг байгуулах гэсэн ролиг өргөн цагаан өрхийг өргөн байхнаас өргөё. Ил урхайн хүн даацын машин механизм парк шинжлэх эрчимжиж энэ он техникийн шинжилгээ хүрээнд 32.3 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн байна. Хөрөнгө оруулалтын үр дүнд уулын хэсэгт Орос улбаны улсад үйлдвэрлэгдсэн сүүлийн ЭКК 102К маркийн экскаватор 2 ширхэг, зам агуулгын хэсэгт Caterpillar 16 маркийн шинэ загварын автогрейдер, Komatsu Permi D275А гинжтэй бульдозер, 1.2 кубийн шанахтай PC 202 жижиг оврын экскаватор тусдаа шинээр ажил гаргалаа. Үйлдвэр техник тоног төхөөрөмжөө шинжлэх, хуучирсан тоног төхөөрөмжөө солих чиглэлээр техник технологион үйлдвэрлэлийн бүх шат дамжлаганд боловсронгуй болох чиглэлээр нийтдээ 420 шахам тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийлээ. Тэгээд улс орныхоо бас энэ цаг уурын нөхцөл байдлыг харгалзаж энэ бүтээн байгуулалтын ажлыг бол энэ 19 оны 5 сарын 1-ээс эхлүүлсэн. Тэгээ үндсэндээ бүтээн байгуулалтын ажил, техник тоног төхөөрөмжийг угсарч ашиглалтанд оруулах ажил өндөрлөж өнөөдөр албан ёсоор хүлээж авч байна. Энэ ил уурхайн одоо үйлдвэрлэлд зориулагдсан экскаватор, бульдозерууд, за мөн энэ зам агуулгын чиглэлийн ажилд ашиглагдах техник тоног төхөөрөмжүүд, за мэдээж энэ одоо технологийн тээврийн белаз машинуудаа ашиглалтанд хүлээж авч байна. Тэгээ энэ тоног төхөөрөмжүүд ашиглалтанд орсноор үйлдвэрлэлийг тасралтгүй найдвартай явуулах боломж нөхцөлийг бүрдүүлж байна. За мөн үйлдвэрлэлийн зардлыг хэмнэх, хөтөлбөрийн бүтээмжийг дээшлүүлэх, эцсийн дүнд үйлдвэрийнхээ үр ашгийг нэмэгдүүлэх, өрсөлдөх чадварыг дээшлүүлэхэд чиглэгдсэн арга хэмжээ. За бид бол үйлдвэрлэлийн үйл ажиллагаа эцсийн дүнд ерөөсөө хүний төлөө. Тийм учраас энэ техник тоног төхөөрөмжлөөр ажиллаж байгаа ажилчдын маань ажиллах нөхцөл сайжирч байгаа. За энэнд ч гэсэн одоо манай ажилчид баяртай байгаа. Бүтээмж өндөр байхлаар цалин хөлс бас нэмэгдэх одоо нөхцөл үрдэнэгээд олон талууд бий. Тэгээ энэ бүхнийхээ үр дүнд бид энэ жил энэ ил уурхаагаас олборлоод боловсруулах хөдрийн хэмжээ бол энэ түүхэнд хамгийн өндөр буюу 32 сая тоннд хүрлээ.
За энэ бүхнийхээ үр дүнд улс орон нутгийн төсөвт оруулж байгаа орлого буюу Эрдэнэтийн ур хажтын бүтээж байгаа үндэсний баялагийнхаа хэмжээг 900 тэрбум давууллаа. Энэ бол түүхэн сайхан үзүүлэлт боллоо. Хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт 2019 он жилийн хүрээнд бид нар бүтээн байгуулалтаар шинээр болон шинжлэх зорилгоор төлөвлөсөн техникүүдээ аваад байна. Энд ЭКК 12К гэдэг 12 м кубын шанахтай экскаватор. За Камацу фирмийн 275 гэдэг бульдозер, мөн Камацу фирмийн PC 200 гэдэг 220 гэдэг экскаватор жижиг 1 м кубын шанахтай, мөн Caterpillar фирмийн автогрейдер, мөн 60 тонны даацтай липкерийн кран зэрэг тоног төхөөрөмжүүдийг өнөөдөр ашиглалтанд хүлээж авч байна. Тийм ажиллагаа явагдаж байна. За техникүүд шинжилснээр манай бүтэн чадал нэмэгдэж байгаа. Ялангуяа экскаватор бол 15 м өндөртөө мөрөгцөгт ажиллахад ямар ч аюул эрсдэлгүй болсон. Ягаад тэгэхээр экскаваторын сум гар урт болсон байгаа. Энэтэй хамаартай шанхны хотголтын өндөрсөж байгаа хамаартай аюулгүй байдлын эрс дэшсэн. За экскаваторын хувьд кабин болов их тогтоо, дуу чимээ багтаа нэвтрүүлдэггүй юм ажилчтай ажиллахад бол эргономик талаас их сайн ажилласан юм байна. Тэгэхээр бол хүмүүс савд ажиллахад бол их тухтай сайхан байна. Ил урга хамт олон экскаваторын паркийг ЭКК 120К маркийн экскаватороор шинчлэх зорилт тавьж энэ онд 2 экскаваторыг өөрсдийн хүчээр төлөвлөгөөт хугацаанаас өмнө угсарч дуусгалаа. 12.5 м кубтай багтаамжтай шанах бүхий ЭКК 102 экскаватор нь цахилгаан зарцуулалтын 30% хэмнэх юм. Зам авуулгын хэсэг чинээр хийсэн жижиг оврын экскаватор нь хосмол ажиллагаатай дэвшилтэд технологиуд юм а. Ил ургахад хийгдсэн техникийн шинжиллийн ажлууд нь үйлдвэрлэлийн найдвартай ажиллагааг сайжруулж хөдөр олборлолтын хэмжээг нэмэгдэх чухал ач холбогдолтой юм. Для нас Ордонет является одним из самых важных клиентов. Мы поставляем оборудование. Эрдэнэт үйлдвэр бол манай одоо гол Монгол дахь хэрэглэгч тимээгээ бид нар энэ жилийн 2 дахь одоо экскаватораа нөлөөлж байгаа. Цаашдаа бид нар 3 4 5 гэдэг ингээд олон экскаватор нөлөөлөх одоо нийлүүлэх болно гэж хүсэлтэй байгаа. Тэгээ энэ бол бид нэр дэлхийн хэмжээнд 30 гаруй оронд өөрийнхөө тоног төхөөрөмжийг ингээд нийлүүлдэг гэсэн. Тэгээд ер нь бол бид нар цаашдын хамтын ажиллагаа бол олон их биднэрт одоо өргөж сайн сайхан бүхнийг авчрах байхаа гэж найдаж байна. Которые сложились у нас. Поэтому большое спасибо Ордонету и Монголии в целом. От нас и от Российской Федерации. Спасибо. Эрдэнэт үйлдвэрлэлийн зүрх болсон баяжуулах, үйлдвэрлэлийн нутаглан баяжуулах хэсэгт зэс молибдены баяжмлыг салгах молибдены баяжуулалтын дамжлага шинжлэгдлээ. Шинжилгээ хүрээнд Америк нэгдсэн улсад үйлдвэрлэгдсэн FL Smith компани Insert Gas 144 маркийн хөвүүлэн баяжуулах машин бүхэн молибдены баяжуулалтын нөөц шугамыг сурлуулсан байна. Энэхүү нөөц шугам 1.7-оос 14.1 м куб эслэгүнтэй 18 камераас бүрдсэн бөгөөд бүрэн автомат орчин үеийн дэвшилтэд технологи юм. Энэ хамгийн чухал молибден гэдэг бол өндөр үнэтэй. Энэ баяжмал энэ баяжмалыг одоо гаргахад ажлын байрын эмх цагт эрүүл хахын эмх цагт энэ фэлсмэтийн үйлдвэр машинууд маш сайн байсан. Тэгээ энийг тавьсан бол Эрдэнэт үйлдвэрийн баяжуул фабрикийн хамт олон нийт одоо өдөртөлд нь Эрдэнэт үйлдвэрийн төрсөн өдрийн тохиолдлууд ажлын амжилтыг хүсэн өрөөё. За одоо өнөөдөр манай хамт Эрдэнэт баяжуул үйлдвэрийн хамт олон бол молибдены баяжмлыг металл авалтыг 53% хүрсэн байна. Энэ маш түүхэн өндөр үзүүлэлт хийсэн байна. Тэгээд цааш тэгсэн одоо 15 жилийн хугацаанд бол олон ажил гинэ. Манай Эрдэнэтийн цэс хайдвар үйлдвэрийн төсөл хийж мөн уусан баяжуулах хатаатын засгийн хөндөө хийж байна. Засвар механикийн заводыг уулын тоног төхөөрөмж
Хөнгө үйлдвэрийн контрол сэлбэр хийх юм үйлдвэрийг хийж байгаад маш баяртай байгаа. Ямаараа яамнаас энэ төсөл дээр бол Эрдэнэ үйлдвэрийн хамт олонтой хамтарч ажиллаж байгаа. Тэгээ Монголд бол Эрдэнэ давуу толгой мөн одоо бусад хүнд үйлдвэр болно. Нөөц сугмыг шинээр суйрлуулснаар баяжуулалтын понтыг нэмэгдүүлж, молибдены металл авалтын 1% өсгөн жилд 1.8 тэрбум төгрөг цэвэр ашиг олох боломж бүрдэж байна. Ашиглалтын зардал буурах, ажлын байрны нөхцөл сайжрах, хөлбөмбөгийн аюулгүй байдал, эрүүл ахуйн таатай орчин бий болох зэрэг олон талын давуу талтай энэхүү бүтээн байгуулалт нь хөрөнгө оруулалт 2019 хөтөлбөрийн хүрээнд хийгдлээ. За Эрдэнэ үйлдвэр бол одоо байгуулагдсан цагаас хойш Монголын эдийн засгт маш том нүүрг оруулалттай ийм одоо аж ахуйн нэгж байгууллага байж ирсэн. За тэгээд 2016 онд Эрдэнэ үйлдвэр маань Монгол улсын үндэсний үйлдвэр боллоо. Энээс хойш бол бас техник технологийн шинжилгээг за энэ одоо өмнө тулгараад байгаа санхүү эдийн засгийн асуудлуудыг шийдвэрлэх, үйлдвэрийнхээ өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх гэсэн олон асуудлууд тулгарсан. Тэгээ 2016 оноос хойш бол одоо бас нэгэн олон ажил хийгдсэн нь бол энэ багасаад байгаа хөдөлгөөний агуулмжийг багасж байгаа нөхцөл технологийн шинжилгээ яаж хийх вэ? Техник тоног төхөөрөмжөө яаж шинжилэх вэ? Үйлдвэр маань одоо яаж илүү өрсөлдөх чадвартай болох вэ гэдэг дээр бол энэ үйлдвэрийн гүйцэтгэх хөтөлбөр бол одоо маш сайн ажиллаа л да. Тэгээ тэрний одоо тэр ажлын нэг үр дүн бол бас өнөөдөр гараад илүү ухаанаар болон одоо баяжуулалт фабрик дээр одоо энэ бүтээн байгуулалтын ажлын одоо нээлтийн арга хэмжээнүүд болж байна. Үйлдвэр бол одоо илүү өрсөлдөх чадвартай, санхүү эдийн засгийн хувьд илүү бэхжсэн, эдийн засгт улс орны эдийн засгт бол илүү их хувь нэмэр оруулахын нөхцөл болцоо бүрдсэн нь харагдаж байна. За өөр төлбөрийн асуудлуудыг ч гэсэн одоо та бүхэн сайн мэдж байгаа. Өнгөрсөн хугацаанд бүгдийг зэгцэж янзлаа. Ажилчдын нийгмийн асуудлыг нэлээд бас боривтой шийдвэрлэлээ. 40 жилийнхээ одоо сайхан тэмдэглэл өнгөрүүлсэн. Үйлдвэр маань одоо нөөцөө тодорхойлоод нэмэгдүүлээд одоо цаашд одоо 60 жил ажиллах нөхцөл болцоонд хүрдлээ. Тэгэхээр бол одоо эдийн засгт одоо Эрдэнэ үйлдвэрийн гүйцэтгэх үүрэг бол цаашд одоо бас улам л одоо тодорхой илүү бодиттой байх ийм төлөв харагдаж байгаа. Засгийн газрын зүгээс бол одоо Эрдэнэ үйлдвэртэй холбоотой бас тодорхой арга хэмжээнүүд авч хэрэгжүүлсэн таавах мэдж байгаа. Тэгээ энэ үр дүнд бол одоо бас үйлдвэрийн одоо өнөөгийн байдал одоо илүү сайн болоход бас хувь нэмрээ оруулсан гэж би бодож байна. Молибден баяжуулалтын нөөц шугамын угсрал тохируулахын ажлыг өнгөрсөн 5 дугаар сарын 1-ээс 11 дугаар сарын 20-ны хүртэл 6 сарын хугацаанд баяжуулах үйлдвэр, холбоо мэдээлэл технологи, автоматжуулалтын цех, барилга засварын цех, засвар механикийн завууд, засвар угсралтын цехийн хамт олон FL Estimate Mongolia компани, Эрдэнэ Тлээд компани, Орхон Тех компани хамтран гүйцэтгэжээ. Эрдэнэ хотын нутгийн зөвлөлөө санаачлан төгт хөшөө дурсгал бий болох санаачлагын хүрээнд зүүн самтлагийн зис хөшөөг урт цагаанд байрлах баганд өнөөдөр мөнхжүүллээ. Эрдэнэтээр аваглагдсан нэр алдад хүрсэн олонний танил эрхмүүдийг Орхон аймагт алдрын баганд босгон мөнхжүүлж эхэлсэн. Энэ ажил эхлээд 6 дахь багнаа өнөөдөр аль бие усаар нийлээ. За алдрын баг нь Эрдэнэ хотын урт цагааны гудамжинд байрлаж байгаа бөгөөд ард иргэд хамгийн ихээр зочдог төв хэсгийг сонгосноор хийх онцлогоо. Тэгвэл энэ удаад алдрын багныг Эрдэнэ үйлдвэрийн геолог хайгуулын ангийн хийсэн зис молибдены судалбар бүхий боржгон чулуугаар бүтээсэн байгаагаараа хийх онцлог. За багны анхдагч эздээр Монгол улсын гавь тамирчин Шарвжанц, Монгол улсын гавь тамирчин Наран тунгалагнаар тодорч алтар нэр хэлсэн үг гарын алга хүчит нудрагийн хамт мөнхөлж байсан. Одоогоор алдрын 6 баг нөхөө сүндэрлж байна. За харин 6 дахь багны эзнэр Эрдэнэтийн соёлын салбарт тодмор үлдээсэн сүнс хамтлагийн алдрын баг нь багтаж өнөөдөр нээлттэйлээ. Ер нь манай Эрдэнэт юугаараа бахарх ёстой юм бэ гэдэг энэ бахархлыг төрүүлье. Дээрээс нь энэ алдартнууд маань үнэхээр үний юм уу? Цаашлах юм бол энэ аялал жуулчлалын салбарынхан бас энэ бахархлаар танилцуулах. Ингэснээр одоо Эрдэнэт гэдэг бол маш том түүхт одоо орон нутгийн маа гэдгийг бас хөгжүүлэхийг бас бодсон. За нөгөө талаар бол үнэхээр одоо хийсэн бүтээсэн байгуулсан гавьяагаараа бол нийгэмдээ хүлээн зөвшөөрөгдсөн хамтлаг залуучууд за бүтээн байгуулагчид хөдөлмөрчд бол дүүрэн байдаг. Эдрийг бол энэ баганд бол мөнхөлөх нь бол зөв юм а гэдэг энэ шийдвэрийг бол нутгийн зөвлөөс гарсан. За Монгол улсын хувьд бол мэдээж эдийн засгийн хамгийн гол тулгуур зүйл. Тэгэхээр зөвхөн эдийн засаг уулуурхаа гэж ярихаасаа илүү бас бахарх зүйлтэй хот гэдгээр бол бас бахархуулахыг бол хүссэн юм аа. Яг уран бүтээлч хүн гэдэг бол ерөөсөө сэтгэлийн хүн шүү дээ. Сэтгэлийн
Тэгэхээр бол би одоо сүнсийнхныг бол сэтгэл санаа маш өндөр байгаа гэж таамаглаж байна. Юу гэхээр хүн өөрийнхөө хийсэн уран бүтээл энэ бол зөвхөн өөрийн хүсэл, онгод, өөрийн дураас төрсэн юм штэ. Тэр нь ингээд яваад олон түмэнд түгээгдээд тэгээ олон түмний одоо дуртай, хайртай дуу болоод дахиад энэ ингээд Эрдэнэ хот маань өөрөө хүндэтгэл үзүүлээд тэгээ энд дурсгалын энэ мөнхөрж штэ. Энэ дурсгалыг үлдээж байгаа бол гайхалтай үйл явдал та, маш гайхалтай. За энэ бол сүн самтлаг энд яагаад байх ёстой вэ гэх юм бол сүн самтлаг бол Монголын рок попт өөрийн гэсэн одоо тод өнгөөр гялзаж анх орж ирсэн амтлаг. Нэрнээсээ ихсүүлээд маш өвөрмөц. Тэгээ дээр нь дуулж бүжгэлдэг, үгэлдэг. Одоо энэ бүжгийн урлаг, хипхоп урлаг, энэ pop, boy band олон хоолоогоор дуулдаг. Энэ бүхний эхлэлийг бол яалтчгүй манай сүн самтлаг тэртээ одоо 90-ад оны ихээр хүүхэд залуучууд байхдаа анх хийжсэн. Тэр бол өнөөдөр цаг хугацаа өнгөрөхөд гайхамшиг болж үлдэж хүмүүс өндөрөөр үнэлж байна. Энэ бол гайхалтай үйл явдал гэж би ойлгож байна. Тэгээ тийм учраас найзуудынхаа, дүүнэрийнхаа энэ баяр дээр хүрэлцэн ирж оролцож байна. Энэ хугацаанд биднийг итгэл өгч яг манай хамтлагийн хувьд бол бас баггүй цаг хугацаанд олон янзын түүх туулсан. Бид нар бас хувийнхаа амьдралдаа ч анхаарсан үе цаг байна. Үнэхээр одоо Монголын бас топ хамтлаг болсон цаг үеч байна. Одоо бид нар бол нөгөө бид нар завгүй ирчүүд гэдэг шиг тус тусын ажлыг хийгээ явж байгаа ч уран бүтээл бас давхар хийж байгаа. Тэгээ энэ хугацаанд үнэн ч гэсэн ялангуяа Эрдэнэтийнхэндээ маш их баярлалаа. Энэ багандаа мөнхөрсөн Эрдэнэтийнхэндээ энэ баган дээр мөнхөлж байгаа үйл явдал бол Эрдэнэтийн залуучуудыг алдаршуулж байгаа. Эрдэнэтэд биднэрт итгэл өгсөн Эрдэнэтийн соёлтой гэж Эрдэнэтийг түүхээрээ түүчэлдэг гэдгийг гэрчилсэн үйл явдал болж байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр бидний дуу бүхэн та бүхний түүх юм шүү. Та бүхний хайр дурлал алдаа оноо та бүхний амьдралын ч нэгэн хэсэг шүү. Тэгээд энийг мөнхөлж байгаа хувьд Эрдэнэтийнхаа нийт орчин суугч иргэдтэй хот болсон явдалд бас баяр хүргэе. Та бүхэндээ маш хайртай гэдгээ дахин хэлмээр байна. Үнэхээр баяртай байна. Сүн сандлаг маань 91 онд анх байгуулагдчихсэн. Одоо нийт ингээд 28 жил болсон байна. Тэгээд багнаараад үнэхээр баярлж байна. Залуу одоо анх хамтлагаа байгуулад бүжиглж исэн бүх дурсамжууд маань сэргэж байна. Одоо Эрдэнэтийнхэндээ болон нутгийн зөвлөлтөө за удирдлагуудаа бүгдэнд нь баярлалаа л гэж хэлмээр байна. 28 жилийн турш шингэж оршин тогтнохдоо манай хамтлагт байсан бидний арын ажлыг хийжсэн менежер, продюсер болон үе үеийн бүжигчид болон манай хамтлагт байгаа дамжаад өнгөрсөн гишүүд бүгдэд нь үнэхээр баярлж байгаагаа хэлмээр байна. Тэгээ та бүхний ч гэсэн баяр шүү. Баярын мэнд хүргье. За цаашдаа Эрдэнэ хотоос түрэн гарсан урлаг, спорт бус салбарын гавьяат хөдөлмөрийн баатруудыг үргэлжлүүлсэн таг хүртэлх баг нь босох юм а. Хэн бүхний алхах дуртай гэрэлт гудамж болон хөгжүүлэх хөрмөө ажиллаж байгаа. За ингэхдээ орон нутгийн иргэдийн санал асуулга хотын удирдлагуудын тушаа шийдвэрийн дагуу багны эцдийг тодруулж байхаар уламжлалт тогтсон. За Улаанбаатар хот дахь Эрдэнэт нутгийн зөвлөлийн хамт олонны санаачилсан уг ажлыг дараагийн багныг мөнгөлөхдөө 3 бүдүүн хамтлагийн дуучин талигаач мөнгөн шагаан дурсгалын багныг босгож өгөх хүсэн хүсэлтүүд Эрдэнэтийн залуучуудаас ирж байгаа гэдгийг уг ажлын санаачлагчдын зүгээс өнөөдөр мөн онцлон хэлж байсан юм а. Оргил цаг мэдээлэх хөтөлбөр харилцагч байгууллагуудаас ирсэн бис мэдээллээр үргэлжлэн хүрч байна. Уран сархай компани Орхон аймагт 2014 оноос одоо хүртэл ажлын хувьтас компьютер хадгаламжлалын чиглэлээр тогтмол үйл ажиллагаагаа тасралтгүй 5 дахь жилдээ ажиллаж байна. Тус компанид хэрэглэгч үйлчлүүлэгчийн зүгээс тэдний онцлог тохируулан байгуулах хамт олонны хүссэн өнгө дизайн шийдлэр сайн чанарын материалаар өвөл зөөний хөдөлмөр хамгаалал, эмч, совилогч, тоогооч, үйлчлэгчийн халаалт гэх мэт таны хүссэн завгар дизайнераар хийж мөн эмблем, логог зэргийг хадгаламжлаар хийхин сацуу байгууллагуудын туг ойж үндэсний үйлдвэрлэлийг сэргэн нэмэн өртгийг бүтээн ажиллахыг гол зорилгоо болгон ажиллаж байна. За манай компани 2014 оны 1 сараас эхлэн үйл ажиллагаагаа компьютер хадгалах худалдаа үйлчлэгийн чиглэлээр анх 2 хүний бүрэлдэхүүнтэй нээж ирсэн бол одоо өнөөгийн байдлаар 20 ажилчинтай болж өргөж ажиллаж байна.
Уран сархи оёдлын үйлдвэр нь анх 4 хүнтэй үйл ажиллагаа эхэлж байсан бол өнөөдрийн байдлаар 2 салбарт 20 хүнийг ажлын байраар ханган үйл ажиллагаагаа явуулж байна. Мэргэжлийн олон жил ажилласан дадлага туршлагатай оёдолчин ажиллаж байна. Өдөрт өвлийн 20%-аас зуны 40 ширхэг хувцсыг бүгд найрамдах хятад ард улсад үйлдвэрлэгдсэн сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр үйлдвэрлэж тогтмол үйл ажиллагаа явуулж байгааг дуулахад таатай байна. Уран сархи оёдлын үйлдвэр нь Бэрэн металл, хаан хүнс, аймгийн сэлтран хамын газрын хилтэс, сургууль цэцэрлэгүүд гэх мэтчлэн томоохон байгууллагатай хамтран ажиллаж байна. Жижиг дунд үйлдвэрлэлээс дэмжлэг зээл авч үйлдвэрлэлээ нэмэгдүүлж 2 дахь салбараа нээж байгаа баяртай мэдээг үзэгчтэйгээ хуваалцаж байна. Уран сархи оёдлын үйлдвэрийн хаягийг дуулгын 1-р салбар 6-гийн 2-р байрны ард уран хас, 2-р салбар 2-ийн 24-р байрны ард 9 эрдэнэ захын эсрэг талд байрлаж байна. Харилцаа усны дугаар 7712 01 11. Орчин үеийн 5 дахь мэргэжлийн баг хамт олноос бүрдсэн Наара Солон шинээр үүд хаалгаа нэлээ. Өсчин гоо сайхны салбарт жилээс жилд шинэ үйлчилгээ нэвтэрч мэргэжлийн ур чадвар бүтээгдэхүүний чанарыг эрхэмлэх болсон. Наара Солон энэ бүхний нэг дороос авах боломжийг олгохыг зорьсон. Өөртөө хайртай гоо сайханд анхаарал тавьдаг бүсгүйчүүдэд зориулсан иж бүрэн үс арчилгааны зохиц үйлчилгээг Наара Солоны хамт олон санал болгож байгаа. Өсчин гоо сайхны салбарт олон жил ажилласан туршлагатай үсчид танд үйлчилгэхэд бэлэн байна. Ревлон брендийн аль биесны борлуулагчаар ажиллаж байгаа бөгөөд тус брендийн үс арчилгааны болон үсний бодог, тэжээл, хуйхны эмчилгээ зэрэг сүүлийн үеийн нэг дорын цогц багц үйлчилгээг Наара Солоноос бүсгүйтэй авах боломжтой юм а. За үс гэдэг бол арьс гэдэг. Арьсандаа анхаарал тавьдаг шигээ бид үсээ давхар арчлах ёстой. Гэхдээ үсийг зөвхөн будах, массаж хийх, шулуун болон боржгор хийм, маникюр хийх зэрэг үйлчилгээг голчилдог байсан цаг үе хэдийний ард хоцорчээ. Хувьсан өөрчлөгдөж байгаа шинэ үйлчилгээ нь үсийг илүү торгомсог, илүү эко байлгах тал дээр анхаарч эхэлсэн байна. Тухайлх юм бол үсний ботокс, энэ үйлчилгээний тэжээлийн маск, маникюр, шулуун хийм зэрэг 3 үйлчилгээг нэг дороос авах гайхалтай үсний цоошин үйлчилгээ юм а. Үсийг огтгонч гэмтээхгүй, уйхан, торгомсог болгох үсний ботоксыг сонгосон үйлчлүүлэгчид сэтгэл ханамж хамгийн өндөр байгаамаа. За Наара Солон мэргэжлийн салонд хэрэглэгддэг бүтээгдэхүүнийг санал болгодгоо. Тухайлх юм бол Revlon, Lakme, Londo, Vela брендийн үсний бодог болон тэжээлийн массаж зэрэг бүх төрлийн үйлчилгээндээ эдгээр брэндүүдийг сонгох үйлчилгээ. Шинээр Revlon брендийн хуйхны цэвэрлэгээ, үс уналтын эсрэг эмчилгээ, үсний PRP үйлчилгээ, кератин нөхөх үйлчилгээг санал болгож байгаа. Шинэ жилийн баярын өдрүүд ойртож байгаа. Яг энэ өдрүүдэд өөрийн гоо сайхан эрхэмсэг төрхөө Наара Солоны хамт олонд эрхэмтэй даатгаарай. Энэ жилийн гоёлын шин засалтуудын загваруудыг Наара Солоны чадварлаг хамт олон танд хийж өгч үйлчилнэ. Гоо сайхны солон нүүрний гоо сайхны зохиц үйлчилгээг мөн Наара Солоны хамт олон хүргэж байгаа. Нүүр бодолд сормон суулгах зэрэг нэмэлт үйлчилгээг та давхар авах юм а. Наара Солонд маникюр ажиллаж байна. Ур чадвар сайтай, Эрдэнэ хотод зүүн хийгддэг, гараар урлах төрөл бүрийн зураг зурх болон хүссэн хизээр таны хумсыг тансаг бас эрхэмсэг болгоно. Гоо сайхны бүх төрлийн үйлчлэгийг нэг дороос сэтгэл ханамжийн баталгаатай мэдрээд гарах боломжийг Наара Солоны чадварлаг хамт олон танд хүргэнэ. Наара Солон таны шинэ жилийн гоёлыг өөртөө ихтгэл төвс байх, гайхалтай гомсгоор чимэх болно. Үс гэдэг хүний нүүр царайг илэрхийлэх чухал гоо сайхан юм. Та өөрийн гоо сайхнаа мэргэжлийн багт даатгаж шинэ үйлчилгээг мэдрээд гараарай. Наара Солоны хаяг 5-ийн 1-р байранд тодруулж хэлэх юм бол амин дэм төвийн яг хажууд байрлаж байна. Баасан гарагийн оргил цаг мэдээллийн хөтөлбөрт хамтдсан эрхэм үзэгч та бүхэндээ баярлалаа. Мэдээллийн хөтөлбөрийн төгсгөлд өнөөдрийн 20 цагаас маргааш 20 цаг хүртэлх ус цаг өөр орчны шинжилгээний наадмаас ирсэн хоногийн цаг арга мэдээг хүлээн аваарай. Маргааштай мэдээллийн хөтөлбөртөө иргэн уулзъя. Түр баяртай үзэгчтэй.